За 26 оны 6 сарын 10 Төв аймгийн Эрдэнэ санцсан буян төв компани. За өмнөгч нь Улаанбуудан гуурсанд шаараар авсан Ника сорт 2 сая ширхгээр тарьсан. 5 сарын 14-нд тарьсан. За одоогийн байдлаар өнөөдөр ийм байдалтай байна. За цочор хүүтрэл болсон. Гэтэ гайгүй адгсаад гарсан. Одоогийн байдлаар бол зөндөө гараад ирсэн. Ихэнх нь бол одоо жинхэнэ хоёр навчраагаа явж байна. За төрүүлээд гараад ирсэнүүд нь ийм том болсон байна. За бас хог ургамал хяаг мөн гараад ирсэн байна. За бид нэг ерөнхийдөө нэг нийт гараад ирсэн аравсны 70% нь жинхэнэ хоёр навчаас ороод ирсэн үед бол бид бордох хог ургамлын эслэг бодиснуудаа хэрглэж эхэлнэ. За энэ маань ойролцоогоор нэг 10 хоногийн дараа болох болов. За бид үетний эсрэгэнд Брил Макс гэж бодис хэрэглэнэ. За өргөн навчид лойлийн эсрэг бол бид мегалит эсвэл монолит гэсэн колоприлиттэй ийм бодиснууд хэрэглэнэ. За ер нь бол хог навчийг хог ургамлыг бид жижиг байхад нь ер нь зуулийг нэг 4 навчаас нэг хэтрүүлэхгүй цацах сонирхолтой байгаа. Нодног жоохон хэтрүүлээд 10 навч хүргээд бас жоохон амжилт муутай болсон юм гашуун туршлага бий. Тийм болохоор одоо бол ерөнхийдөө соёолт бол ерөнхийдөө чигд байна. За юугаа удирдах чиг бол ерөнхийдөө бас нэлээд багассан байна. Гуурс байсан учраас. Гэхдээ одоо ийм байлцсан үед бол бид үндэс нэлээд гайгүй доошлцсон байгаа гэж бодож байна. За одоо ямар ч хэсэн энэ нэг үндэсийг одоо ухаж үзүүлье. Энийг ухадах тохиол аль хэрэг байна. 4 см суулгасан бид яг чигэнд нь хүргээд. За одоогийн байдлаар бол за энэ бол одоо 94 см үлдэх юм байна. Энэ бол үндсийн хос гарах. За ингээд ер нь бол 4 см суулгасан. За одоо та бүхэнд энэ метр квадрат төгчнээс сая гарч ирснийг үзээдхий. Тавтай. За одоо ингээд ойролцоо урдхын тулд ингээд 50 см за гаргачихъя. Одоо ийшээ мөн 50. За ингээд ихэд бид тоолно 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 19 20. За ойролцоогоор 50 см-д 20 байна гэдэг чинь 1 м квадрат одоогийн байдлаар бол нэг 80 ширхэг. За дунджаар 80 ширхэг гарсан байна. За жоохон өтгөн газраа 100 гарсан гарсан.
Ерөнхийдөө одоо чиг явуулах соёолт бас нэмэгдээл байна. Тэгэхээр бид 1 м квадратаар доор хаяж одоо 100-аас 120 ширхэг таримд гараад ирсэн байх гэж төлөвлөж хийсэн. За 10 хоногийн дараа та бүхэнд үзүүлье, хэдчнээ соёолж гарч ирснийг.